Монголоос холбогдож байна. Бяхар Чалбуугийн Амарзаяа Founder оюуны 2 дугаар зэрэгтэй. За, супер шам сургалттайгаа учирснаар болоод үнэхээр өөрийгөө олж таньж, одоо ярих ур чадвар, өөртөө итгэх итгэл, одоо энэ бүгдээс болоод суралцаад, одоо өөрийгөө олж таниад өнөөдөр одоо Founder оюуны 2 дугаар зэргийн дасгалжуулагч болоод дэлхийн тайзандаа одоо хоёр удаа нэгд орж ингэж одоо үгээ хэлж байгаадаа маш их талархалтай байна. Тэгээд Супер Жам сургалтандаа 2023 оны 11 сарын 16-нд Мөнхчимэг багшийнхаа Супер Жампын сайхан 8 гайхалтай сайхан 8 дасгалтай учраад, тэгээ өөртөө одоо энэ одоо хувь хүний хөгжил буюу өөртөө ярих ур чадвар, өөртөө итгэх итгэлийг олж суралцаж авнаа гээд орж ирсэн. Тэгээд одоо энэ цагаас хойш өөрийгөө одоо эргээ харахад бол ярих ур чадвар минь одоо өдрөөс өдөр сайжирч,.